гэрчүүдийнхээ өдөр амар гээлдгэн. Тэгэхээр энэ сайдын танилцуулга дөрөв уншсан. Сайдын танилцуулгын 11 зүйл уншиж байгаа. За энэ 11 зүйлээс зүйл дотор дандаа боловсруулалтын асуудал эргэж байгаа юм л да. Танилцуулга дотор хуулийн танилцуулгын. За хуулийн төслийн хамар хүрээ дөрвөн зүйл байгаа. Дөрвөн хамар хүрээ. Энэ дөрвөн хамар хүрээ дөрвүүлээ боловсруулалтын асуудал байгаа. Тасралтгүй сурч боловсрох, хөдөлмөр эрхлэх, ур чадвар эзэмшүүлэх. За тэгээд албан болон албан бус боловсрал насан туршдаа суралцах уу. За хуулийн нэр томьёо байгаа. Хуулийн нэр томьёоны 14 зүйл байгаа. Бүгдээрээ боловсруулалтын асуудал. Ингээ үндсэндээ энэ хууль ингээд араас нь та бүхэн харж байгаа бүх зүйл заалт энэ хуулийн агуулга бүхэлдээ Монгол Улсын иргэнийг мэрэгжлийн боловсрал олгох хууль эрх зүйн орчныг зохицуулалт байхгүй юу. Тэгэхээр энэ мэрэгжлийн боловсрал олгох энэ асуудал хууль нь одоо хэрэгжиж байгаа хуулинда одоо өөрчлөлт оруулж ирж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр би зүгээр сайдаас асууя. Энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд л яриад байгаа. Сая одоо ингээд ажлын хэсэгт орж ирж байна. Политехникийн коллежийн хүмүүс гэж орж ирж байна. Энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд политехникийн коллежууд маань одоо боловсролын байгуулга уу? Хөдөлмөрийн байгуулга уу? Эсвэл халамж хамгааллын чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд юм уу гэж асуух гээд тахгүй юу? Боловсролын байгуулга мөн үү? Эсвэл хөдөлмөрийн байгуулга юм уу гэж ийм асуулт асуу. За 81 хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд аюу шарим зөө. За Баатар элэг гишүүний асуултанд хариулъя. За бас боловсролын сайд байсан хүн мэдээж одоо мэдлгүй яах вэ? Боловсролын яамны харьяа гэхдээ бас ангаах одоо имлэг бас байдаг тийм ээ. За батлан хамгааллын яамны дэргэд ч гэсэн бас имлэг байдаг. За манай одоо яамны харьяанд ч гэсэн сэргэн засах төв имлэг гээд байна. Хев шинжээрээ бол бас имлэг эрүүл мэндийн байгууллагад байх ёстой юм шиг. Гэтэл одоо бас салбар бүрийн одоо өөрийнх нь харьяанд нь бас байгаад байдаг. Ийм одоо бас явдлууд байдаг аа. Тэгэхээр тухайн одоо хууль тогтоомжийнхаа дагуу чиг үүргийнхаа дагуу тухайн одоо яамд нь одоо хев шинжээрээч гэсэн тийм ээ одоо бас харьяалагдаад явж байгаа. Тэгээд яг магадгүй зарим хүн бол зөв гэж хэлэх вэ, зарим нь бол буруу гэж хэлэх вэ. Тодорхой хэмжээнд тухайн үеийн улсын их хурл бас шийдвэрээ гаргаад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд байх нь зөв үү, энэ бол ердөөсөө хөдөлмөрт бэлтгэж байгаа хөдөлмөрийн ур чадвар суулгадаг хөдөлмөрийн зах зээлтэй уялдсан байдаг учраас хөдөлмөрийн яамд одоо байх ёстой юм а гэдэг шийдвэрийг 2012 онд гаргаж байсан. А мэдээж одоогийн улсын их хурл бас одоо юу гэж шийдэх юм байгаа, бидний хувьд бол бид нар салбарын амбиц гаргаад байх нь буруу. Хамтдаа одоо шийдвэрлээд цогцоор нь хараад энэ салбараа боловсролын салбараа цогцоор нь хөгжүүлъя л гэдэг одоо агуулгаар энэ хуулиудаа бас боловсруулаад оруулж ирж байна. Бид даасан агентлаг байгаад илүү алсыг хардаг, илүү одоо хүчтэй байдаг, илүү одоо дундын зохицуулалттай ийм байх юм бол хэрэгтэй гэж. За мэдээж бусад улс орнуудын шилдэг жишээнүүдийг бид нар авах ёстой. Би бол Германыг одоо бас их ярих дуртай. 10 хүүхэд тутмын 7-оос 8 нь бол мэрэгжил эзэмшиж мэрэгжлийн одоо коллежуудад сурч явдаг байгаа. 2-оос 3 нь бол ихтэй сургууль суралцаж явдаг байгаа болоод манай Монгол улсад эсрэгээрээ 2-оос 3 нь бол одоо коллеж имсүүд политехникийн коллеж суралцаад 7-оос 8 нь ихтэй сургууль суралцдаг байгаа. Ингэснээрээ дипломтой одоо ажилгүйчүүдийн игнээ бол маш өндөр, нөгөө талдаа мэрэгжлийн боловсон хүчин дутмаг байгаа учраас бид нар гадаад. За яндан мөрлөө Баатар бүлэг гишүүн тодруулна. Би зүгээр боловсролын асуудал яриад байгаа юм л да. Зүгээр сургалт, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, хөдөлмөр бэлтгэх энэ төр гээд ингэх юм бол өөр асуудал. Боловсрол олгох асуудал яриад байгаа. Тэгэхээр яг боловсролын асуудал энэ бол мэргэжлийн боловсрол бол боловсролын асуудал юм аа. А хөдөлмөрийн зах зээл бэлддэг гэдэг гэх юм бол одоо бүх ихтэй сургуулиуд одоо энэ мэрэгжлийн диплом гэрчилгээ олгож байгаа бүх ихтэй сургуулиуд, коллежууд бүгдээрээ одоо хөдөлмөрийн зах зээлд хүмүүсээ бэлдэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр агуулгаар асуусан сайд энд бол хариулсангүй л дээ. А тэгэхээр
Яг одоо энэ өнөөдрийн орж ирж байгаа хуулийн хуулийг яагаад боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороогоор хилцүүлээгүй вэ гэдгийг л би гайхаад байгаа юм. Яг боловсролын асуудал хариуцсан мэрэгжлийн байнгын хороо нэг бас хилцэх хэсгээр нь саналаа хэлээ, тодорхой хуулиуд дээр нь одоо хилцэх нь зөв үү буруу юу, за дэмжих бол ямар юм дээр анхаарах үүгээ саналаа хэлээд явах байсан. Тэгэхээр яагаад нэг аюуш харин зясаад эрхэм гишүүний асуултанд хариулъя. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн дагуу боловсролын одоо яамны харьяа биш, хөдөлмөрийн яамны харьяа байгаа учраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа нийгмийн бодлогын одоо байнгын хороогоор орж ирж байгаа юм аа. Улсын их хурлынхаа одоо хууль тогтоомжийнхаа дагуу мэдээж хилцэх хэсэг нь одоо шийдвэрлэгдээд цаашдаа улсын их хурлын дарга хамтарсан ажлын хэсгийг байгуулах чиглэлд өгөөд хамтарсан ажлын хэсгүүд байгуулагдаад явах хэлээр одоо байнга тусгаалсан одоо байнгын хороодороо хилцүүлэгдээд хамтарсан ажлын хэсгэрээ хилцээд явагдах байхаа. Яг одоо мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийнхаа дагуу харьяа одоо яам харьяа одоо байнгын хороогоор орж ирж байгаа юм а гэдгийг хэлье. Тэрнээс бид нар өөр хүсээд одоо эсвэл хүсээгүй учраас ороогүй гэсэн асуудал биш юм а гэж үнэ баяр.